цаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та өдөрт дор хаяж 15 минут йогийн дасгал хөдөлгөөний хийж өөрийнхөө дархлааг нэмэгдүүлж, стрессийн түвшин 59% бууруулах боломжтой байдаг. Эсвэл өдөрт 40 грамм шоколад идээд аз жаргалын даавраа нэмэгдүүлж, стрессийн түвшин 54% бууруулах боломжтой. За ингээд та бүхэндээ дотоод эрчмийг сэрээх йогийн дасгал хөдөлгөөнийг зааж өгье. За одоо бүгдээрээ йогийн хамгийн уламжлалт алтартай байрлалуудын нэг болох үндэс хурд сэрэгч мод байрлалыг хийцгээе. Баруун талаас эхлэе. Баруун хөлийг зүг өвдөгний дотор тал улаар нь гишгээ. Дараа нь баруун хөлийнхөө өвдгийг гадагш нь сайн ташаагийн задалж өгье. Үүний дараа гэрцийг татаад гарын алга зүрхэн тушаа. Бэлэн болсныхаа дараа дээш нь тааз руу сугаа нэгэд гараа өргөө. Энд харцыг нэг чиглэл рүү бариад тэнцвэрөө олё. 5 гүнзгий амсгал аваад гаргая. Энэ үед гизээ татаа дээшээ сайн гой тэмүүлж өгөөрэй. Амсгалыг цээж руугаа аваад хамраараа аваад хамраараа гаргаж өгнө. 5 4 3 2 сүүлийн амсгал 1. За зөөлгөн буцаалаа, гарыг буцаагаад хөлийг буцаалаа. За одоо бүгдээрээ нурууг уян хатан болгож, цээжийг нээж өгдөг бүжигчин байрлалыг хамтдаа хийцгээе. За баруун гар дээш амсгал авлаа. Зүүн гараар хойшоо зүүн үлмийнөөсөө атглаа, амсгалаа гаргая. Гэзээ татаад анхаарлаа төвлөрүүлээд огт бодол үгүй болсны дараа амсгал аваад гаргахдаа үлмийгөө хойш нь өмөлж өгье. Өөрийнхөө хамгийн сайн дээр нурууны арын загсан болчингаа мэдрээд 5 амсгалаа. Та амсгал аваад гаргахдаа хийж буй асанаг өшөө гүн хийхийг хичээгээрэй. 5 4 3 2 сүүлийн амсгал 1. Маш сайн зөөлхөн буцлаа. Гар соллоо. Хөлөө соллоо. За одоо бүгдээрээ арцны сунгалтыг дээд цэгт нь аваачдаг хагасар байрлалыг хамтдаа хийцгээе. Үүнийг хийхдээ бүжигчин байрлалаас үргэлжлүүлнэ. За эхлээд бүгдээрээ бүжигчин байрлалдаа оръё. Үүний дараа анхааралтай урагшин сонгосон гарыг газар тулъя. Амсгал аваад гаргахдаа дээш атгсан хөлний үлмийг тааз руу жийж үгэ. Энэ үед хэрвээ өвдөж байвал та өшөөсөө амсгалах хэрэгтэй гэсэн үг. Хөлөөр урсж байгаа энерг өшөө ирчимжиж аваг мэдрээрэй. Хөлний сонголт бол өөрөө нурууны сонголт байдаг. Эндээ 5 амсгал байрээ. 5 4 3 амсгалаарай. 2 1 Маш сайн. За энэс бүгдээр үргэлжлүүлээд босоо арцгийн сонголт дээр саяныхаа сонгосон арцыг шалгаад нээж үгэй. Үүн дээр 3 амсгал байрээ. Дээшээ хөлийг өшөө итвэхтэй жигэрээ. 3 2 1 Маш сайн. За одоо дээш жийсэн хөлийг гудасны хойно гишгэ. 2 гарын хаалгыг урагшин нааж өгөөд баруун хөлийг хойш нь тантлаа. Банц орчин үеийн хэллэгээр энэ бол бланк байрлал. Бланк байрлалаас өвдгөр дамжаад доошоо санаалаа амсгалаа гаргая. Дээш урсаа зүрхэн хүрдээ нэгээд могоо байрлал. Хоошоо үлмийгөө ээтэлгээд ташаага тааз руу өргөөд үсгийгөө буулгалаа. Доошо харсан нохой даун доо байрлал. Ингээд эндээс өвдгөө буулгаад хөөхд байрлал дээр нуруугаа амраа. Хөөхд байрлал дээр 3 гүнзгий амсгал хамраараа аваад амаараа гаргая. 3 2 1 За маш сайн.
Та өдөрт дор хаяж 15 минут йогийн дасгал хөдөлгөөний хийж өөрийнхөө дархлааг нэмэгдүүлж, стрессийн түвшин 59% бууруулах боломжтой байдаг. Эсвэл өдөрт 40 грамм шоколад идээд аз жаргалын даавраа нэмэгдүүлж, стрессийн түвшин 54% бууруулах боломжтой.